17-р зарны үзэсгэлэн болгогч хэмээх усан туулаа жилийн сар шинийн мэндийг хөдөөжихийг сургууль эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдийнхээ нийт эрдэмтэн судлаач багс сургам хүмүүжүүлэгч оюутан суралцагсад эх орныхоо өнцөг болон мөрт суугаа эрхэм төгсөгчд хөдөөжихийг сургуулаа гэх эрдмийн өргөөгөөр овоглосон хүн бүхэнд хөргөн мэнчилж байна. Бид 60-60-аар тоологдох цаг хугацааны нэгийг нь үдэж нөгөөг нь өгтөн амжилт ололт алдаа оноогоо дэнслэн илүү ихийг хийж бүтээх хүсэл тэмүүлэлээр ирэх жилээ өгтдөг билээ. Үүний нэгэн адил хөдөөж хөх сургуулаараа өгүүлсэн эрдмийн хамт олонны хувьд өлрөн одож буй бар жилийн амжилт ололт шинчлэлээр дүүрэн үдэж байна. Зам бүхэн дардан байдаггүй нэгэн адил нийгэм эдийн засгийн сорилт болон тулгарсан асуудлыг шийдвэрлэх амаргүй цаг үеийг даван туулахад бидний хийж хэрэгжүүлэхээр зорж буй ажилд алдаа оноо байхыг үүсэхгүйч хөгжил шинжилэл ил тод зарчмаар хөгжих гадаад дотоодын доктортой хамтын ажиллагааг өргөжүүлэх багш ажилчдын ажиллах нөхцөл оюутан суралцагчдын суралцах орчныг тэгш хүртээмжтэй ашиглах бодлогын төлөө зорин ажиллаж ирсэн жил болон өнгөрлөө. Хөдөө аж ахуйн салбарыг доктортой хөгжүүлэхэд манай их сургууль эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд эрдмийн хамт олонны олон жилийн сургалт судалгааны ажлын үр дүн эрдэмтэн судлаачдын мэдлэг оюун томоохон хувь нэмэр оруулсаар ирснийг тодтгон хэлэхэд таатай байна. Өгтөн золгож буй үзэсгэлэн болгогч хэмээх туулаа жилдээ эрдмийн хамт олон маань амар амгалан байж юу сансан 9 цагаан хүсэл нь сэтгэлчлэн бүтэж байхын үлзийтэй өрөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлээ. Та бүхэн сар шиндээ сайхан хийлээрэй.